Монголын орчин үеийн хөгжмийн томоохон төлөөлөгч болох Дэлхийн хамтлаг энэ 4-р сарын 18-нд шинэ цомгийнхоо Space тоглолтоо ихээр боллоо. Энэхүү тоглолтын зөвхөн тоглолт бус дуу авай, дүрслэл, мэдрэмжийг нэгтгэхээрээ онцлогтой юм байна. Язгуур урлаг электро хөгжим болон байгаль дэлхийг биширдэг хэн бүхний сонирыг мэлах энэхүү тоглолт зайсан хийлд болно. Тасалбарын үнийг 99,000 төгрөгөөр тогтоожээ. Тус хамтлагийн ертөнц байгаль хүмүүн цомгийнхоо шилмэл бүтээлүүд болон шинээр гаргасан дуунуудаа тоглох юм а. За энэ манай Дэлхийн хамтлагийн гаргаж байгаа 4-р цомог буюу сансар цомгоо нээгээд тэгээд сансар цомгуудынхаа нээлтэн зориулаад бидэд зайсан хийлд 4 сарын 18 тоглолт хийх гэж байна. Тэгээ энэ тоглолт бол яг нь ерөнхийдөө ингээд анцлаг гэдэг юм бол айгу бөөнөрөө нийлж байгаа парит байх л гэж бодож байгаа. Төсөөлөл. Тэгээ манай ертөнц байгаль хүн цомгуудын бүтээлүүдээс Дэлхийн хамтлаг бүрэн бүрэлдэхүүнээр тоглоно. Мөн одоо зочин артистууд тоглоно. Анх удаа тулгаж байгаа дуунуудад нэлээх байгаа. Тэгээд сүлд нь бол бид нар сансар цомгоо буюу электроник стилээр гаргасан энэ Монгол электроникоор сүүлийн нэг цаг залуучуудаа бүжиглүүлнэ. Тэгэхээр ерөнхийдөө нэг тоолт бол нэг юм суугаа ингээд сонсоод мэдэрдэг байсан бол энэ дээр өөртөө оролцсон үзэгчд. Тоглолтод харангийн лавгсран хар сарны хамтлагийн амраа, татар хамтлаг, дуучин оюун бэлэг Минжинсор, Баяр цэцэг, Тинүн Бимба зэрэг уран бүтээлчид оролцсон. Энэ нэг оройн дотор олон үеийн хөгжмийн төлөөллийг нэгтгэсэн онцгой урамсгалыг бүрдүүлнэ. Уран бүтээл одоо холбогдсон цагаас бол одоо сонор рекордс дээр манай том ах маань бол татар хамтлагийн продюсер байж байгаа. За оноо ах маань бол одоо манай рекординг хийдэг. За мөн бас бороо ганцаараа дууны одоо зохиогч ая зохиогч юм байгаа. Тэгээд тийм учраас энэ Дэлхийн хамтлагийн тоглолтын дээр оролцсон гэдэг бол бидний хувьд бол нэр төр хэрэг. Дээрээс нь одоо ах дүүгийн барилдлага. Дэлхийн хамтлагийн шинэ бүтээл Space цомог энэ үдэш анхудаа бүрэн хэлбэрээр тайзнаа амьдлана. Өмнөх ертөнц байгаль хүмүүн цомгуудын дараах шинэ үе шат гэж хэлж болох энэхүү цомог нь тэдний уран бүтээлийн шинэ өнгө чиглэлийг тодорхойлох юм а. Хамтлагийн онцлог болсон байгалийн дуу авайг электрон хэмнэл аналог дууралттай хослуулах аргачлал нь энэ тоглолтын гол цөм байх юм а.